Өглөөний хөгжиг үзэгчдэд MSC телевизийн Twitter хэлэлцүүлэг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар хэлж байна. Бид та бүхэнд 30 минутын турш за онлайн ертөнцид болж байгаа үйл явдлыг шууд хөрөх болно. Ингээд Twitter-т анхаарлаа хандуулцгаая. За өглөө ирсэн мэдээний тухайд Монгол улс ерөнхийлөгч их дэлхийн манлайлагчаар тодорчээ гэсэн мэдээлэл бидэнд ирсэн байна. Энэ мэдээллийг хүргэе. Нэгдсэн үндэсний байгууллагаас жил бүр зарлаж хүрээлэн байгаа орчныг хамгаалах үйлсэд гавья байгууллагчдыг шалгаруулдаг их дэлхийн манлайлагчдын шагнал Champions of the Earth Award гэдэг 2012 оны эзнэр Монгол улс ерөнхийлөгч цахиг элбэг төрж тодорч байгааг нэгдсэн үндэсний байгууллагаас албан ёсоор зарлжээ гэж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хүрээлэн байгаа орчны хөтөлбөрөөс санал болгож салбар бүрийн лидерүүдээс санал хураасны үндсэндээр тодорхойлдог уг шагналыг байгаль орчныг хамгаалахад онцгой үүрэг гүйцэтгэж үр дүнтэй бодлого хэрэгжүүл үйлч ажиллагаагаараа манлайлсан удирдлагч нийгмийн зүтгэлтнүүдийг олгодог юм байна гэж байна. Тэгэхээр манай улсын тухайд анх удаага Монгол улсын ерөнхийлөгч Монгол улсаас төлөөлж байгаа хүн нэгдсэн үндэсний байгууллагын их дэлхийн манлайлагч гэдэг энэ шагналыг анх удаага авч байгаа болов уу гэж би ойлгож байна. Анх удаа баха. За тэгээд түүний хувьд мод тарих хөтөлбөр ингээд маш олон хөтөлбөрийн нь энд дурдсан байна. Уул уурхаан лиценз. Олон улсын тавцанд анхаарлагдаж байгаа нэг санаачлах нь хүний хөгжлийн индексийг тооцохдоо 1 пункт ногдох хүлэмжийн хийх хэмжээг тооцдог болох тухай юм аа. За Монгол улс ерөнхийлөгч элбэгдэрчийн тухайд их дэлхийн манлайлагч шагналыг бодлогын манлайлагчдын эзэн болсныг холбооны бүгд нэгдэх Бразил улсын Рио де Жанейро хотно зарлана гэсэн байна. Ерөнхийлөгчийн тухайд Бразилд айлчлана гэсэн мэдээлэл өгдөг. За түүний хувьд айлчлах үеэр энэ шагнал авах юм болоо да. За тэгээд өглөөнөөс нэг мэдээлэл би түрүүн өргөе гэж бодож байсан. За өнөөдөр Монгол ардын хувьсгалт намаас хэвлэлийн багтлын ээ гэж байна. За Японд болсон нар хэртэлт гэж байна. Японд нар хэртэлт болсон юм байлээ. Тэгээд энэ зургийг хэрвээ гайгүй харагдах бол энэ зургийг үзэгчтэй би зүүлээ гэж бодож байна. За Японд ингэж нар хэртсэн байх юм биш үзэгчтэй. Нар эртэлтийн зураг. Тийм, японочдод бол маш өндөр техникээр энэ зургийг бол авч чадсан байна. Өмнө нь үзэгч та бүхэн харж байгаа хэрэг нарны яг өмнөх хэсэгт нь ол үүлтэй байсан байж таарч байна. Тэгээ үүлний дөнгөж нэг үүлэн чөлөөгөө шахав энэ зургийг харагдаж байна. Одоо яг энэ харагдаж байна үзэгчд. Энэ бол энэ бүрэг жижигхэн цэг бол нар. Энэ бол нар үзэгчтэй. Ингээд иргэн тойронд нь үүл байгаа. За ингээд яг одоо нар хэртэж байгаа байтал. За ингээд нар хэртээд дусжээ гэж. Энэ бол дэлхийн судлаачдын хувьд бол маш их анхаарлыг татдаг энэ үзэгдэл байгаа. Нар хэртэлт бол. За тэгээд үзэгчтэй өнөөдөр дуулгахад өнөөдрийн зурхаан дээр арилжаа намайг хийхэд сайн ус авах зам гарахд муу зам гарахд муу гэж үсээдс бол муу гэж шүү үзэгчтэй. Өнөөдрийн хувьд Улаанбаатарт 19 хэм дулаа. За энд нэг хүн төрийн төшөө болъё гэж бодож байгаа бол хүнээс үг сонсч өөрийн алдаагаа хүлээн зөвшөөрч сурах хэрэгтэй гэж. За зуны үйлрэлд тохиромжтой 6 бол зуны санаа л гэнэ. Тэг ингээд амралт болсон чинь болцоо байна гэдэг. За энд нэг манай Twitter чи өглөө нэг юм ирүүлсэн байсан. Монголчуудыг монголчууд л харилна. Тийм учраас цөөхөн монголчууд яхан ёс зүйтэй ажиллаж амьдарцгаа бол яасан юм бэ гэж байна. Монголчууд бие биенээгээ хитрхийг шулаад байгаа юм биш үү гэж байна. Ийм санааг бол ирүүлсэн байна. За спортын сонирхогчдоос мэдээлэл явуулахад манай нэг сонир жиргээч маань Арсеналын вампирс Ювентус руу явах гэж байгаа юм биш үү гэсэн ийм
мэдээллийг бидэнд өгч байна. За тэгээ бусад сайтуудад болж байгаа үйл явдлуудаас үзэгч та бүхэн дуулахад яг одоогийн байдлаар Улаанбаатар хотын хувьд бол халуун усыг хязгаарлалтчихсан байгаа. Тэгээд дулааны шугамыг засах ажил 5 дугаар сарын 15-нд бол эхэлсэн. Тэгээд 8 дугаар сарын сүүлч хүртлийн халуун усыг хязгаарлах бол ажил үргэлжлэн 10 удаа төр зогсолт хийж дулааны шугам сүлжээг солих юм ажил үргэлжлэх юм байлаа. Тэгээд эхний 2 зогсолтын ажил бол бүрэн хийгдчихсэн байгаа. Одоо 3 дахь зогсолтынхаа ажилд орсон байгаа гэж мэрэгжлтнүүдийн зүгээс бол мэдээлж байна. За үзэгчтэй нэмэлт мэдээлэл олгоод хэлэхэд Улаанбаатар хотын хувьд Улаанбаатар хотын газар дагуур 300 орчим км урт дулааны шугам сүлжээ явдаг. Үүнийх нь 20% бол шинчилсэн, үлдсэн 80% нь бол шинчлэгдээгүй байгаа гэсэн юм мэдээлэл өгдөг. Үлдсэн 80% нь байгаа мэдээлэл 80% нь байгаа дулааны шугам сүлжээний тухайд за маралын хилэгдэлд орсон хугацаанд дууссан юм байгаа гэдэг мэдээллийг бол мэрэгчлэгчнүүдийн зүгээс байнга өгдөг. За нөгөө талаар бас нэг анхаарал татсан сэтгэл зовоож байгаа төшөөж байгаа нэг асуудал бол Улаанбаатар хот бол маш их барилгачж байгаагийн хэрэгээр барилга болон дулаанд холбогддог энэ хэрэгээр за дулааны хүрэлцээ ямар баха шугам сүлжээний найдвартай байдал ямар баха гэдэг асуудал бол үнэхээр асуудал том асуудал болж үүсэх магадлал маш өндөр болчиход байгаа. За энэ жилийн тухайд 3.9 тэрбум төгрөгөөр засварын ажлыг хийж байгаа гэж. За дулааны шугамыг бүрэн шинжлэхгүй бол ойрын хэдэн жилдээ 100 халуун усгүй байх юм магадлал маш өндөр байна шүү гэдэг ийм сануулгыг бол зарим сэтгүүлчдийн зүгээс бол өгөөд хэллээ. Энэ бол үнэхээр тийм маш тийм хүнд байдалд орчиход байгаа. За өчигдөр үзэгчтэй би та бүхэнд мэдээлсэн гадаад мэдээнийхээ тоймоор Хятадын Тяньаньмэний талбайд болсон энэ бослогыг нухчин дарсны ойд зориулсан тоймчийн ярьслахыг би та бүхэнд хүргэсэн. За 89 он Хятадын Бээжин дэх Тяньаньмэний талбай дээр оюутнуудын бослогыг цэргийн хүчээр дарсан үйл явдлын 23 жилийн өмнө тохиож байгаа гэж. Энэ үдрийг дурсаж Хятадын хүний эрхийн төлөө тэмцэгч 20 гаруй хүн тус талбай дээр цугларсан байна. Харин Хятадын цагдаагийнхан тэднийг баривчлан хоржээ. Энэ мэдээллийг Хятадын цагдаагийн газраас өгүүлсэн ч CNN, BBC зэрэг том мэдээллийн агентлагууд үнэн гэдгийг нь батлан бичиж байгаа байна гэж байна. Америк нэгдсэн улсын төрийн департаментаас Тяньаньмэний талбайн бослогоос болж одоо хүртэл хоригдож байгаа улс төрийн хоригдлуудыг суллахыг уриалсаар байгаа. За Тяньаньмэний талбай дээр бослого болохоос яг тэр 6 сарын 3-нд талбай дээр бол сая хүн байсан гэж тийм судалгаа мэдээлэл өгдөг. За сая хүнийг яаж дарсан бэ гэдэг. Хятадууд бол танк оруулж нухчин дарсан гэдэг бичлэгийг бол үзэгч та бүхэн мэдчихэж байгаа бах.